Найман йогийн сурагчид амжилт хүсье. Өнөөдрийн хичээл. За. За, тэгэхээр бүгдээ хичээлийнхээ эрдэсийг шалгана. Өнөөдөр 29-өөс 29 ирсэн байна, тийм ээ. За. Өмнөх хичээлээ бүгдээрээ сэргээцгээе. Эрх мэдэл гэдэг хичээл үзсэн мэт үү? За, ерөнхий нэр нь юу гэж хэлээ? Хэн? Хэн эрх мэдэлтэй вэ? Тэгэхээр одоо бүгдээрээ хичээлээ өмнөхөө сэргээгээд эрх мэдэлтэй холбоотой үгнүүдийг багаас нэг нэг гишүүн гарч ирж бичээд байна. За. За, одоо жишээ нь оюуны довтолгоо шуурга гэнэ шүү дээ. Эрх мэдэл гээл. За. Эрх мэдэл. За, энэтэй холбоотой үгнүүдийг бүгдээрээ яах нь вэ? Самбар дээр гарч ирээ бичнэ. Эрх мэдэлтэй юу юу холбогдож болох вэ? За, энэ багаас үү? За, цохоо багш нь ширээн дээр тавьсан байгаа. Цохоогоо аваад багийнхаа гишүүнд туслаарай бүгдээ. За, гараад бичээд байгаарай. Бич, бич, эрх мэдэлтэй холбоотой үг байвал бичиж болно. Эндээс аваад бичиж болно. Үгүй бичих үү? За. Аа, бичээд байгаарай. За. Өөр хонгороо бичих юм. Бодож байгаа. За, болсон уу? За, энэ дээр нэг орхичлаа шүү дээ, тийм ээ. Энэ дээр нь оо яг зөв. Манай Амар нэмлээ шүү дээ, тийм ээ. Юу гэж бичих ёстой болно? Ээ. За, ямар ямар үгнүүдээр бүгд уншъя. Төр, байр суурь, улсын хууль, мэдлэг, шүүх, хамтын эрх, албан тушаал, засгийн газар. За, одоо эндээс холбоотойгоор нь бүлэглүүд аль алийг холбох уу, хэн холбох уу? Энэ гурав энэ хэд холбоотой байгаа гэдэг. За, хооронд нь зүгээр зураасаар холбож байна. Холбоотой үгнүүд байвал. Улсын хурал, шүүх. За, өшөө. Албан тушаал, байр суурь их сайн байна. Төр. За, болно болно. Оо, бүр ингэ салгаалж байна. Өшөө. Аа, яг зөв. За, тэгэхээр нэг ийм дөрвөлжин үүслээ дээ, тийм ээ. За, яг зөв. Эдгээр маань юу байх нь вэ? Эцсийн дүндээ гол ойлголт юу билээ? Төр. Төр юу юу вэ? Засгийн газар. Улсын хурал. Юу хэрэгжүүлдэг вэ эд нар? Өө, эрх мэдлийг хэрэгжүүлдэг байх юм шүү дээ, тийм ээ. За, ийм хичээл бүгдээрээ өмнөх хичээл дээр үзсэн байна. Их сайн байна. За, одоо дараагийн их даалгавар бүгдээрээ өмнөх мэдлэгээ сэргээсэн учраас би нэг зураг үзүүлнэ. 5 секунд бодож байгаад хариулна шүү. За, баг нэг хэсгээс. Бод 5 секунд бодно шүү дээ, тийм ээ. Чөлөөтэй шийдэж хариулна. За. Гараа өргөөд хариулж болно. За, 5 секунд болсон байна. За, эндээс эхэлье. Улсын хурлын тухай гэж байна. За, тэндээс юу харагдаж байна? Багш, нөгөө одоо ямар нэгэн асуудал гарахад юу яадаг шүү дээ. Улсын хурлын гишүүд нөгөө нэг хуралддаг шүү дээ. Аа. Хуралдаж байна, тийм ээ? Их сайн байна. Оо, хууль баталж байна гэнэ. Хуралдахаараа юу хийдэг вэ? За, танайхаас юу гэж бодож байна? Эндээс нэмээд тэр зургийг хараад нэг сэтгэгдэл төрнө. За, өшөө нэмээд тэр цаад талын баг. Санаа онцоо хуваалцаж өөрсдийнхөө нутгаас гарсан юмдаа одоо яа. Санаа бодлоо. Нутгаас гарахдаа яадаг гэлээ? Яадаг гэнэ? Нэр дэвшиж гардаг. Аа, нэр дэвшиж ордог чинь. За, Монгол улсын одоо төрийг хариуцсан эрх мэдэлтнүүд. Оо, эрх мэдэлтэй хүмүүсийг сууж байна гэж харж байна. За, мөнх хоёр юу гэж бодож байна энийг хараад? Ямар сэтгэгдэл бууж байна? Юу ингээд юу төрийн Оо, хаана байгаа вэ? Төрийн ордон дээр гэж тийм ээ. Юу гэж нэрлэдэг лээ? Саад ордон. Шүү. Оо, гэж бодож байна, бодож байна. Засгийн газрын ордон гэж нэрлэдэг шүү дээ, тийм ээ. За, их зөв оновчтой хариулж байгаа учраас тэмцээртэй багшийн асуултанд хариулсан учраас багш нь одоо үгээр мэлээ. Өнөөдөр би та бүхнийг сайн үг сарын хүнс гэдэг шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр үгээр тэтгэнэ багш нь. Их тэвчээртэй байж багшийн асуултанд хариулсан учраас танай багийг тэвчээртэй гэсэн үгээр. За, энэ багийг нөхөрсөг хамт олон байгаа учраас нөхөрсөг гэсэн үгээр. За, энд их хурдан сэдгээд хариулаад байгаа учраас. Хурдан сэтгэдэг гэдэг үгээр энд олон дахиныг ухаалаг хариулж байгаа учраас ухаалаг гэсэн үгээр байна. Харин нэгдүгээр баг бол хамгийн түрүүнд оновчтой хариулж байгаа учраас улсын их хурал гээд тийм оновчтой хариулдаг гэсэн үгээр бас мялаая гэж. За, тэгэхээр эндээс бидний өнөөдрийн хичээлийн сэдэв гарч ирэх ёстой байгаа. За, ямар хичээл юм шиг вэ? Сэдэв. За, эрх мэдэл хүмүүс улсын их хурал. Тэгэхээр улсын их хурал дотор юу хийж байгаа түрүүний хүүхд хэлсэн мөлий? Хууль юу яаж юм? Оо, хууль бат. Тэгэхээр за одоо бүгдээрээ гарч ирж. Юу гэж юм? Өнөөдрийн хичээлийн сэдэв маань хууль хэрхэн бүрддэг вэ гэсэн хичээл байна шүү дээ, тийм ээ. Аа, маш амжилттай бүгдээрээ хичээлийнхаа сэдвийг өөрсдөө гаргаж ирлээ шүү дээ, тийм ээ. Аа. За, өнөөдрийн хичээлийн зорилго уншаарай бүгдээ юу гэж юм? Танин мэднэ гэж юм, тийм ээ. Зорилт нь болохоор улсын хурлын тухай танин мэдэх. Танин мэдэх. За, зарим нь бол хуулийн тухай хэддүгээр ангид үзсэн билүү бүгдээ? 7 дугаар ангид үзсэн учраас ойрхон байгаа байх, тийм ээ. Хууль гэж юу вэ гэдээ үзсэн. Үзсэн үү? За, одоо бүгдээрээ мэдлэг бүтээхийн тулд бяцхан ном хийж мэдлэг бүтээцгээе гэж байгаа. Багш нэг цагаан цаасанд өгсөн байна уу? За энэ цаасан дээрээ бүгдээрээ ном бүтээх нэ. Эхний даалгавар. Хууль гэдгийг хэрхэн ойлгож байна вэ? Багаараа ярилцаад цаасан дээр буулгана. А мөн багийн гишүүд эхлээд дэвтэр дээрээ 1 минутын хугацаанд бодоод хууль гэдгийг өөр өөрсдийнхөөрөө тодорхойлно. Тэгэхээр багаараа ярилцаад цаасан дээрээ багийн бичээс буулгана. За, багаасаа бичээс томилоорой. Багийн бичээс бол шууд номоо бүтээгээд явж байж болно. За, даалгавар гүйцэтгэх хугацаа. За, багш нь яг 15 гэхэд энэ даалгаврыг гүйцэтгэсэн байсан даа. Цаг баригдчаад манай за одоо бүгд багийнхаа энийг дээш нь боллоо ямар баг үү? Энэ юу гэж вэ? Ар дээр. Оо, ар дээр гэж засгийн газар улсын хурал танайх юу гэж юм? Булган Эрдэнийн баг шүүх эрүүл мэдээллийн хэрэгсэл энэ болохоор юу болно? Засгийн газар энэ бүгдээрээ эрх мэдэлтэй шүү бүгдээрээ. Тийм байгаад ард түмэн эрх мэдэлтэй, хэвлэл мэдээлэл бас эрх мэдэлтэй улсын хурал засгийн газар ард иргэд тийм ээ. За. Засгийн газар цаг өрнө шүү. За, өөрийнхөө ойлгосоор өмнөх төсөөл олж авсан мэдлэг дээрээ тулгуурлаад хууль гэж ийм юм хэлнэ. За, нэгдүгээр хуудсан дээр юу бичих ёстой вэ? Энэ цаасан дээр. Нэг хийж байгаа. Нэг хийж байгаа. Би нүрэн Хууль ойлгох гэдэг. Багаар ажиллаж байгаа шүү дээ, тийм ээ одоо. Дэвтэр дээр бичсэн бол одоо санал бодлоо хуваалцаад тодорхойлно. Ардчилан зарим нь нүрээ хийж болон, зарим нь дэвтэр дээрээ бичсэн санаагаа хажууд нь бичээчдээ хэлж өгч бичүүлнэ шүү дээ, тийм ээ. Бүх хоёр хэлж өгөө бичүүлээрэй. За, цаг болсон юм байна дээ. Цаг. За. Хамгийн түрүүнд дуусан багаас эхлэх үү? За, тийм уншчихъя, тийм ээ. Аль багаас эхлэх вэ? Засгийн газар уу? За, засгийн газар тодорхойлолтоо уншъя. За, босч байгаа. Хууль гэдэг нь ард түмний дагаж мөрдөн баримтлах ёстой дүрэм журам юм. Хууль гэдэг нь ард түмний дагаж мөрдөн баримтлах ёстой дүрэм журам. Өө, их сайн байна. Дүрэм журам юм. За, өмнөх хичээлээ мартаагүй ойлголтоо сайтай байсан учраас ойлголтоо сайтай гэсэн үг юм байна юм даа. За, дараагийнх нь. За, тэр баг өгсөн байгаа. Ямар баг билээ? За, шүүх эрх мэдлийн баг. Хууль гэдэг нь нийтээрээ дагаж мөрдөх улсын их хурлаас Оо, их уран илтгэсэн учраас багш нь уран илтгэгч гэсэн багаар та бүхнийг байна. За, дараа нь тэндээс. За. Уншаач. Бусдын эрхийг зөрчихгүй тулд хууль бий болдог. Хууль нь хуулийг улсын их хурал шүүх. Оо, их сайн байна. За, хамтаар ажилласан учраас багш нь хамт гэсэн үг юм байна. Дараагийнх нь за. Хууль нь хүн болгоны эрхийг жилгүй байралтай дүрэм журам. Оо, их сайн байна. За, тууштай байж тодорхойлолтоо уншсан учраас тууштай гэсэн үг юм байна. За, дараагийнх нь. Хууль гэдэг нь улс орны тогтвортой байдал Монгол улс байдал юм аа. Монгол улсын иргэн бүр дагаж мөрдөх ёстой. Аливаа зөрчлийг шийдвэрлэдэг дүрэм журмын нийгэм. За, санал нийлж байна уу? Нийлж. Аливаа зөрчлийг шийдвэрлэх ёстой дүрэм журам юм аа. За, их соёлтой.